Өмнөний хийсэн бичлэгийг хэрэглэхгүй ч байж магадгүй учраас энэ бичлэгээ дахиад эхнээс нь эхлүүлнэ. Запастай. За, энэ бол миний backup plan-ы бичлэг явж байна. Би тэд юу ясаар агаад агуулын зайсан хүртэл амар түгжрээтэй манай гэрээс гараад түгжирсээр агаад арай гიშ нэг юм яармаг ороод хүннүм малаас энаг аваад, тэгээд энэ бродрыгаа бас аваад, тэгээд одоо airport дээр дөнгөж ирсэн байж байна. Одоо бараг нэг 30 минутын дараа нисэх чинь. Улаанбаяр тамхины зэг явсан байна. За, энэ яах гэж байгаа хүмүүс вэ? За, бид нар 17-оноос 19-ны хооронд Тайпейд болох fundraising workshop-д оролцох гээд ажлынхаа хамт олноор явж байна. Одоо бид нар дээр тэмүүлэн нэмэгдэн. Тэгээд бидэд 20-нд буцаад ирнэ. Бэлгүүн захиралтын дүүлдээд good governance-ийн сургалтанд, сургалт юм уу, тэр чин уул хурал юм уу? Уулзалтад үлдэх юм байна. Ямар ч тач ингээд боломжоор бичлэгнүүд энэ тэндээс нь хийдүүлээ цуглуулад эвлүүлж иж байгаад ирээд, тэгээд нэг юм болгох гэж бодож байна. Би уг нь түрүү нэгийг хийцэн байсан. Тэгээд жоохон тэнэг болсон учраас хоёр дахь хийж байна. Харин тий, эн чинь нөгөө юм уу байхгүй, гар мар селфи гар мар байхгүй болохоор чи чирчиж мэрчлээд өөрийгөө хачаа хачин гаргаад идэв байна. Ном авлаа шүү дээ. Хаанаас? Замдаа уншина. Гэрээсээ юу? Амар Би бас нэг ном авд юм уу? хийх юм бэ? Арай pop юм болоо гэж бодод үлдээсэн шүү дээ. Миний хамгийн сүүлд хизээ ном уншсан? Би юу? Аа. Үгүй. Болохгүй бол энэ ном очиад story хийдэг. Би сүүл Story хийх гэж нэг ном авсан гинэ. Аа, уншин шүү дээ. Уншин. Аа. Дуустал ном уншсан нь бол утсан юм байна. Дуусаагүй ном бол байгаа. Сайхан нэг сарын өмнө нэг шинэ ном авсан. Тэрийг талд нь оруулсан. Энэ Темка уг нь бол нөгөө нэг Osmo Pocket таахгүй юу? Өөдөлтийн камер барьж байгаа хамаагүй энэч болохоор амар чанга. Хүү. Who is this? Улаанбаяр AKA Сэржин баяраа. Эй, яс би. Өчний. Оч. Osmo Pocket ингээд ийм юм давж явсан бол бид нар өдөрт одоо юу гэж ингэ сууж авах те. Танд нэ. Нэг Osmo Pocket авсан, тэрүүгээрээ нэг удаа нэг карбонара хийсэн бичлэглээс өөр юу ч хийгээгүй. Темка. Гэтэ Pocket угаасаа амар тэний кино нэг портрет бичихгүй дандаа landscape бичдэг болохоор амар төгтэй санагдсан надад. Одоо гэхдээ угаасаа л энэ эднэр чинь бүгд landscape бичиж ижил юунд орно. Гэтэ яг YouTube дээр гэх юм. Би нөгөө Reels мис илүү хийх Аа. сонирхолтой болохоор надад бол Pocket бол тийм ил санагдсан. За, энэ одоо хитрхи хурдан эргүүлж ивэл sorry, туршлага төвч энэ юу хийгээд байгаа юм бэ? Энэ найз юу хийгээд байгаа юм бэ? За, одоо би тэд чин очиод өдөржингөө битүү хөтөлбөртэй яж байгаа л орой л жоохон завтай. Тэгээ Тайбэйэр орой энэ төр явах юм бол бичлэгээ үргэлжлүүлнэ гэж бодож байна. Гэтэл Темкаг сайн харж явахгүй бол Яасан. Темка нэгсэн матар аваад яваад идэг. Энэ тэнд явахаараа Хамаг мөнгөөр. хамаг мөнгөөрөө. Юм бэ чи чирэхгүй юм авдаг. Сая бид эд хөхөт явсан чинь Темка моол орсон чи саксны бөмбөг аваад саксны шийдэн дээр тоглоод. Одоо ирэлтүүд тоглоом авчихсан шүү дээ. Лего. Тий. Тэр чинь тоглоом биш шүү дээ. Хүрээ яасаар. Тэр чинь бас хос тэр чинь найз хүндээ авд мавж байгаа шүү дээ. Энэ хоёр одоо уцаараа юу ч хийж байгаа юм. Одоо ингээ би ямар ч бүх дүрс нь ашигтай ийм 4 минутын дүрс авчлаа, амар уу. 20 минутын байнга яриатай 20 минутын vlog хийн гэж үзэх юм бол дөрөвний нэг нь нийчлээ. Амар уу. Амар уу. Би бүр vlog хийчих юм шүү. Бараг зөх юм шүү гэж. Борог зөгчих юм шүү. Борож амар тэнийг vlog хийх юм аа. Vlog дээр муулнаас. Тэгээ борогийн vlog яагаад тэнийх вэ гэх юм бол боро vlog-н дээр хүмүүсийг оруулснаа юм яриарэ гэх. Юу ярих вэ? За, яар гэж. Тэгээд юу ч хамаагүй яриарэ. Одоо амар эдитэн дээр тий одоо яг ингэж байгаа шүү дээ. Тэгвэл яриа чи орж байгаа мөртлөө энэ дүрс орж ирвэл амар тий. Ийм transaction хийж мэйгээ тий. Тэнгуут одоо энэ дэр чи ингээд бас ойж харагдана шүү дээ. Аха, амаараа ярьснараа байдаг бол манус амар амар юм хийж. Даан чадахгүй. Амаараа бол тэр transaction хийж хийснэ. бичлэг бол сайн. Биш, хэвтүүлээ нэг юу олмоор юм шүү. Юм селфиний гар болоод явчихмаар юм шүү. Тэгвэл бүр лаах юм шүү. Гар олж авчих. Тий, Тайпед хямдхан байгаа шүү. Хямдхан. Тэгвэл би бас үнэн vlog хийнэ заяа. Би энэ vlog оор өөрийнхөө дебютийг хийчих үү? YouTube channel нэгээд. Тэгээчтэй. Би нөгөө нэг яриадсан шүү, нэг юм хоолны зүгээр аккаунт бол хийгээ бичлэг биш, нөгөө нэг зургийг За, айгу оруулдаг. муухай гараад байна. Ингэж хий за. За, яриарай. Оруулаад нөгөө description гоё бичдэг тийм. Одоо идэхүү идэв өгдөн шүү дээ. Аа. Тэрэн шиг яг жинкнээсээ гоё хоол хаана вэ гэдэг. Тэрийг одоо 50-наас эхэлт юм гоё хоол идэж байгаа зургнууд. Ингэж бас болох юм байл ш. Зүгээр ингээд нөгөө нэг юу хийгээд Instagram-а нээлт болгох юм бол reel чи илүү хүмүүс үрнэ штэ. Ингээд зүгээр нөгөө юм rate хийгээд байдаг, нөгөө TikTok гэдэг штэ. Зүгээр ингээд тэр эзэн юм хідээс тэд байлаа гэдэг. Тэгээ тэрвэл зүгээр. Channel-ийн нэрийг сольж болд юм. Болно штэ. Scout-ийнхаа channel-ийн нэрийг сольж. Бородор хөөдөөд. Иддэг уудаг brother ууд. Опа гэдэг шиг. Аа. Наац түрүүний хэлсэн чинь хоолны series үлээ. Юу? Алтаатай холбоотой нэг Аа, тий. Оо, би тэрийг татчих. За, би ерөөсөө баярлаа. Үзэх юм уу татлаа. Түр бай. Зя, манай аяллаа баг. Аяллаа баг гэж сайн шин. Сургуулийн баг юм уу? Сургалтанд явж байгаа crew. Хонконгийн airport дээр ирсэн Бараг байна. аялж чинь та. Зарим нь ажиллаа хийж байна. Зарим нь хоол идэх гэж байна. Зарим нь асаахи за зэтэрчих. Энэ тэг гадаад бүр амар халан байгаа гинэ. Тэг би тэд халууцаад ерөнхийдөө бол өөрөө хоол Нэг юм тайлж. Нэг хүн маань шүлтэй хоол Би нэг идсэн. манай сургалтанд явж чадаагүй нэг дүүгээ санд урсаад шүл ууж байна. Бордорж гээдөө. Тэр Хөшөө ха нэг шүл уучээ. 8111 гарах нь харж байгаараа. За, тэр бэлэг цаад. Пик ап за. Ой, сугны өсч гарчлаа шүү дээ. Оо, яана. Минийх жог нэг хурд шүү дээ. Oh my god. Хонконгийн олон улсын онгоцны буудлын дээр хоол идчих. Ойролцоогоор ингээд 5 хүн тулт цоол идэхэд 100 гаруй мянган төгрөг бол тийм байна. Тийм үү? Тийм байна. Мундаа мундаатайгаа. А, би яг тооцоо хийгээгүй мэдэхгүй лээ. Хонконг доллар чинь 400 та байна гэж бодоход нэг юу чинь гоё. Ер нь бол дайжгүй гоё хоолтой. Одоо энэ юм 200 шүл байна. Ширэмттэй буу завсан байгаа. Энэ юм мантан буу завсан. Адуурчааг байгаа. хамт байсан юм шиг болцсон байвал яа. Чи хүний юм аваад ирсэн юм шиг. Темка шал танихгүй гол аваад ирсэн. Аа, нэг юм. Аагүй. Энэ олон хүн дотор энэсийг нэг Энэс хоёрын энэ мантунаас хоёр өөр татчихгүй дээ. Загтуу. За, зөнгөсөн. Ой, ичдгүй юм бэ, өнгөсөн өнгөсөн. Цадаа ирээд гал аваа. Би хэл мэлгүй. Ингээ. Одоо ингэ чи хүүхдүүд үзүүл яах вэ? Аа, Яна яна. Болохгүй шүү гэж. одоо юм мэдгүй гэж гай юм да тий. Хүмүүсийн хоол идчих шиг. Тэр. За. Минийхийг агаад чи. Тий. Энэ найз маань story story хийж мэгээл юм хийгээд. Perfecto. За, хавсан хоолыг харъя. За, харъя. За, хоолыг тайлбар. Энэ тэрийг загсан. Тэр юу лээ? Тэр юм гэх. Хоо чихэн шиг харагдчих. Энэ ананастай чихэрлэг гэж байна. За, Энэ shrimp тэй ямар нэг юм. Будааны гурилаар хийсэн Энэ оронод. болохоор бас shrimp тэй будаа юм шиг байна. Хуурсан будаа. Энэ аа, болохоор мөөгтэй бууз. буу за. Аха. Аха. Энэ болохоор ахаамахтай бууз. Тийм. Энийг би мэдэхгүй. Энийг хинж мэдэхгүй байгаа. Наач нөгөө нэг red bean paste-тэй юу байх вэ? Мантаа юу? Манту. Аа. Би бол shrimp тэй банш хоёрыг зогсон. Аа. Тэгсэн оронд нь Кунг Фу Пандагийн мантан бууцыг юм хоёр төрөөд ирлээ. Гэтэ яг идчих ичтэй. Ууг ахтай бургер захиалсан, лазанья захиалсан. Эндээс одоо эдгээр та хоёрын бүрэн лазаньяас соус бид нар идэнэ. Уг яг За, энэ идсэн. соуснаас гадуугараа. Ай чи. Яа. Энэ хүн маань нөгөө гिचний харшилтай бид нар тэгээ эхлээ тест хийдэ. Тэгээд Гिच байна уу, үгүй юу гэ. Тэгээ байвал идэж болохгүй. Байхгүй бол. Хүний газар нэг нэг алдчихвал яа. Өмнө нь нэг удаа гिच идээ тэгээ өгөхийн шахаж исэн тохиолдол Төрсөн байгаа. өдөр нь Гिच нь аривтай хавсраад. Надад хүүхд үзүүд яах вэ? Тэгээ энэ бол харуус харуус гिचгүй юм шиг байна тэгээд. Чихэрлэг зоовтод байгаа. энэ юу юм? Наач нөгөө нэг удааны гурилтай юутай Энэ утсан дээр их өө. За, нөгөө Замбраагүй тэгэл идэх за, энийг ямар тач чинь. За, нөгөө юмнуудыг чинь бид нэр бүр хуу идсэн. Энэ хоёр одоо ингээд цадцсан. Тэр найз маань нөгөө Нуугдаад нилээн байгаа. түрүүн цадсан. Оо, нуугдаад. Дуу муутай те. Цацсан мөр. Тэгээд нэг юм хоёр Манту үлдчих юм, манту ч юм уу дотор нь гэхдээ нэг юм creamy шар юмтай юу гэдгийг бид нар Уул нь мэдэхгүй юу. ингэсэн. Аа, одоо яг ярьж өгье. Shrimp тэй бууз захиалга өгсөн байхгүй юу? Бид нар захиалга өгсөн нь андуурсан юм шиг байгаа юм. Shrimp тэй бууз маань юм сонь өндөгний шартай Фокус манту шиг юм болоо хөрөөд ирсэн. Тэгээ энэ гоё бас. Creamy амттай. Яг гоё шээ. Том буудсан дээр creamy. Яг идэх гэж ах гоё юм шиг гэдэг. Тэгээ Тэр одоо зүрхээ бас бэлдэж шүү мөнгөөр дээ. авчих чинь хоёр идэх чинь. Оо гоё. Амар муухай. Нэвтрүүлэгтэй байхад манай ийм яг энэ шиг амттай муухай шар будаатай сүйтэй шар будаа. Сүйтэй шар будаа өгдөг байсан. Яг тэрийг санагдуулж байна. Бага насны минь баргар дурсан биш. Гоё. Гоё шүү дээ. Чамд ямар вэ? Одоо юу? Аа. Нэвтрүүлэгт явж үзээгүй юм чинь. CU-гийн гастарттай ягаан мантан бодож. Тэ. Тэрний бол хамаагүй гоё төвсгөр хуралтай зөөлхөн амттай болохоор тэрний хажууд бол тий. Чи ямар амар харлаа вэ? Камер дээр ээр хараар гэж шээ. Аргаад байна. Харин ундаанаас нь жоохон автахгүй. Авч. Мантууч яг Надад аргуулсан. байхгүй дууссан. Жоохон юм шүү. Тэгвэл энэ мантууч амар аргад юм байна. Дангаараа. Сая шүлтэйгөө уудахгүй яаваа. Гоё шүү дээ. Чихэрлэг шиг. Бид хэд одоо энд 4 цаг. Юу лээ одоо? Одоо юу? Одоо 3 цаг л байгаа юм тий. 22 За цаг. 2 цаг гарan л байгаа юм байна. Сая ч жоохон стратегийн хувьд алдаатай юм хийчихв яа. Бууж ирээ шууд хоол идчихэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо онгоцонд суухын өмнө дахиад өлснө л гэж орж байна. За онгоцны суус. Тэгээ ахин юм идэх гээд байгаа юм. Сайш. 2 цагийн онгоц хоол байхгүй баха. Буугаад унтахтаа л үлсэх. Бодлоо. Шинэ 12 чиг бууш. Мойгон, мойгон. Мойгон. CU ороод Тайваны CU ороод гоймоо аваад буудлаа идэх гэж байна. Тэр нөгөө нэг юу яах вэ? Нөгөө нэг нэг юм reel үүд байдаг шүү дээ. Korean convenience store нөгөө нэг eating meals only from Korean convenience store гэдэг шиг. Энэ артлын саяны бүргээр авсан газар амар гой гой сандвичнүүд шүү. Өнөөдөр өгчөө. Чи thank you ямар ямар аялга юм? Хаанхай аялга юм? Мэдгүй. Герман юм шүү. Thank you. Danke schön. Wir sprechen Sie Deutsch. Yes, yes, see you tomorrow. Чи асал браво. Биднээс бид хөө ийм бичлэг хийж явах гэдэг хов яриад байгаа шнаас. Уучлаарай. Биднээс одоо хов ярьж байна. Энэ хэсэг дээр нь дүүд дүүд гэж явчих хөө биш наа. Энэ хэсэгт нь дүү дүү. Хин яадаг байсан гэх. Блог тэр чигээрээ дүүд. Гоё оолоо. Гоё оолоо. Хоолны араас ингээ хов ярьчихэр бүр цадаад байдаг шнэ. Одоо манайс ингээд энэ онгоцны буудлын дээр 4 цаг дахиад болох юм байна. Одоо ингээд энэ шиг дайрна. Үнгүү мөнгөө нүүр аман төрхдөг, иддэг, уудаг юу байна те. Бидний дунд яригдж байгаа хоб бол хэдийн жинтэй л гэж та ойлгох. Одоо энэ duty free-ийн нөгөө үнгүү төрхдөг, үнэртэй бас нүүр нь төрхдөг юм, үнгүү идэж уудаг юм бүгдийг дуусгачаад тэгээ gate ийн хувьд очсон ба. Гэтэ нөгөө airport мөр амар халуун бид нөгөө буучих бууж хахад нөгөө юу 31 градус байна гэж захгүй тэгэхээр н хуугийнх ямар амар халуун бахны халуус ч өгнө гэхээр н дотор ээж юунда халуус тий халуус тийс ч одоо бүгдээрээ өгөхнэ. Зөв л хэлсэн байна. Чилатагаа авахгүй чинь. Тэгсэн чи энэ найст маань нөгөө хүн хавчтай bubble tea байдаг гэж хэлсэн гэж энэ airport дээр. Яа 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 яа. Egg tart нь гоё гэсэн гэж egg tart ыг хаанаас Жохон юм. гадаад уулгаал. Тэгээ гад аа disgusting. Ам МК юм аа шүү дээ. Аа disgusting. Уучлаарай МК. Гэтэ чи ингэдэж шүү дээ. МК үзэх юм уу дөө? МК алга болчих. Тийм. МК юмнуудаа хагаад алга болчих заримдаа. Гэтэ хэрэг чи үзээд. Хэрвээ ирээд чи өгчих. Scoop нөгөө бидний иддэг scoop шиг хийдэг юм байна. Энэ ингээд давхарлаад шууд ингээд хийждэг юм нараа. Оо, really ямар амар юм бэ? Энэ юу вэ? Үгүй iconic caramel энэ тэр. Аа. Caramel and grapefruit. Thank you. За ингээд нэг амьсгаагаар идэж үзэх үү. За, тест. За, темпе тест. За би ингээд хоолтой хойх юм болохоор энийг хүндтэй өргөе гэж байна. Тэр юу ч хийж байгаа тэр цаана. За За идэв. нэгдүгээр нь texture-ийн талаар ярив. Texture бол их тийм зууралдсан ийм хүү байна. За Монгол gelato бол мэдээж Хүлдүү байдаг гэж. тий, хүлдүү байдаг. Яг л та нар шиг. Яг л Темпагийн X үзэх баг. Чөөг үзээ. Өө найзах нь үзүүл яах. Темка X үгүй шүү. Аа. За амтны хувьд бол Би таныг жоохон доороос бичээд байна. Одоо ингээд нэг авах юм. ингэ сонссон. Амтны үед яарай. Амар маслаа гэж. Гэтэ эм Тэр хоёр уцаараа яг юу гэж байгаа юм бэ? Юу гэж байгаа? Юу гэж байгаа? Юу ч юу. Наач өмнөргөө байт юм шүү дээ. Таксил хар мар. Тийм үү. Битүү ерөөс. Би тэд нөгөө Хонконгийнхаа аэропорт дээр Темка энэ. Одооч дүүрээ. За одоо шо 3. Өөртөө их сайхан байгаа л та. Та гоё биш үү? Аль а тийм шүү дээ. Хүүхдүүд энэ үр яад юм бол юм зурдаг юм. Аа, зурдаг юм байна тий. Яаж арилгах юм бэ? Коноп моноп болох юм. Нэг юм дээр дахиад арилгах. Rules to break people well of work. Цуврал واخгүй. Бэсэлэр. Энэ юм шиг дахиад. Хаана? Би баа. Хаана? Энэ тэгтээ харалт ах энэ харалт. Амар үстэй. 200 үнэ. шүү дээ. Энийг хараа. Did this black mirror pie? Энэ бидний нэг жоохон бахт байдаг байсан юм шиг тараа. Тийм ээ. Аа, тэнийг Темкаг явуулсан баг ч. За болчихтой. Яг би ийм хувиргач Хонконгийн шөнийн зах дээрээс өнгөрсөн жил Монгол мөнгөөр 36 мянган төгрөг авч илаа. 408 Хонконг доллар мөн үү? Энд чи сая заараад нэг гайгүй сая 408 гэсэн шин. Гэхдээ яг наа чи юу үнэтэй өгш. Өнөөдөр тэр онгоцны duty free-д наадах чи 30 доллар билүү. Гэжсэн шүү дээ. Наад чи нэг Момок центргээ хурган брэнд яваад юм шиг. Хонконгийн тэр нөгөө нэг шөнийн зах дээрээс би яг ийм ийм 30 мянган төгрөг билүү. 36 Маргааш мянган. би нэг бас нэг гэсэн. Миний сая байдгүй мүү гэшнээс. Харин үнэтэй дэх юм. За яг өөр дэлгүүр үзье. Нэ лаач. Нэ чаж сэрүүцэлтэй. Одоо За, жоохон залхалтай юм байдалтай. Гэтэ дөрөвхөн цаг юу яаж байгаа штэ хүлээж байгаа ш бид нэр чинь. Цаашаа байсан. Аа, за тэндээс нэг асуултын чиглэл хамгийн анхны гадаад улс хаашаа байсан? Хамгийн анхны гадаад улс Russia байсан, Орос байсан. Манай найзынхаас хаашаа бол? Манай найзынх хожоо болов Хамгийн их явсан улс юу вэ гэж асуу Орос. Хамгийн их чи Орос шүү дээ. тийм үү? Хамгийн олон явсан бас Орос ах. Хамгийн олон явсан бас Орос. Хамгийн дурсамжтай нь бас Орос. Тийм шүү дээ. Тэр найзын хаашаа юм бол? Энэ доотлын энэ нэг алиа өстэй байна юм бэ? Тайланд хагшнаас. Хамгийн анх гадаад хаашаа болоо. Айна. Тэр хамгийн дурсамжтай хамгийн юу Япон бахаа тий. Октодоо уйлд live гэдэг. Хүн долоо ТМК хоёр л одоо live хийгээ гадаадаас уйллаа шүү дээ. Оо би нэр Үүзэгийн chat ыг уншина гэж марцсан ш. За за. Chat ыг Үзэг. нэг олигтой юм байхгүй. За ингээд энэ нэг шалаар ингээд нэг мак жоохон идчихээ. Лүгэн түрүүн хоол идсэн нөгөө хоол чи шингээгүй лээс нэгтэй бод яах юм бэ? Ах маань тэнд нэг арабика латте ууцсан учраас бялуураад Кофе уух чинь бараг хоол чиг юм байна. Арабика. Темкад нэг солонгосын галтгооны нөгөө нэг шоу заагаад өгсөн зүгээр салгаан байлоо. Бараг хоол. Энэ хүн миний чихвчээ хэрэглүүлэх гээд өгсөн чи бүр юм ярьж олдгүй. Аа аа. Сонсдгоо юу? За Тайванд утасны шилэн алт сольдог болоо. Солихлоо тий. Утасны шилэн алтыг солихгүй бас арай. Нэг кейс авмаар ингээл лайтай ингээл дэлгүүрийн юм эхэлдэг байхгүй юу? Өнөөдөр монголчуудаа айтайхан амьдрын шүү. Аа, баг юм аав шүү. Харин Өртөө шүү. тийм ээ. бүгдээрээ. Биднээс бүгд өртөө нэг л хүн авлагтай. Шинэ жилээр бүгдийн одоо юу лээ? Өр тэглэн. Тий өр тэглэн гэсэн шүү. Тийм бол би үлдэрэл өрөө одоо өгөхгүй. Хүрээлгээ нараа. Он гарч хүлээ. Ахаа, шинэ жилийг хүлээн. Аа. Тэгээ шинэ жилээр уурлаанаас яага үр тэглэхгүй байгаа. 31-ний өрөө залгаад оо. Аа. Он гарах гэдэг шүү. Аа. Энэ бүр амар том аэропорт байна нөө. Тэгээ яг л юу шиг л юм байна. Даашин маашин шиг л юм байна. Ерөнхийдөө. Үгүй Солонгосоос л тэс өөр юм байна. Чөкөд ирлээ. Цадлыгаа ордоор гэтээ унтд юм байна. Цагийн зай шүү дээ. Энэ влог ер нь хідэн цуврал влог болох бол за явах замаа нэг бичээд очиод сургалтаа нэг бичих бах тий. Тэгээ Тайпейг нэг гадуур бичих байлгүй дээ. Тэгэд өрөөндөө бас нэг жинтэйг хоб бадж байгаа бас нэг чинь. Аа муу яртай юм. Тэгээ нэр юм уу? Юу нэрээ шүү дээ. Гоё. Хоб бадцаар цаг яа. Бичлэг хийж байгаа би ингэ. За тэг. Пицца ёо ёо. Бичих. За дараах нь. Я дөнгөж сая Тайванд ирлээ. За камераар чадах ээ. Гэтэл сая буугаад мэдлээ нөгөө сармагчны цэцэг гээд өвчин чи сармагчны цэцэг мөн нэр нь. Тайванд гарчаад байгаа юм байна. Тэгээ сая бүр мах зах байна уугүй юу шалгаад ах шиг байна. Мах байна уу? Базаа үчиг. Асар очтой. За Темка гартаж очлоо. Темка тэр зүгээс хэлсэн. Темка на зүг гэж борцоо гаштай гэж. Ачаага авчиад ирчихсэн. Тайванд ирлээ. Бишээ. Тайпей. Тайпей. Гоё юм уу? Аа? Чи маад төгсгөл хийж гоё юм байсан.